Сайн байцгаана уу, та бүхэнд олон улсын амьдралд болсон үйл явдлыг таймлаг хүргэе. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Иранд хандаж мэдээлэл гаргаж байсан. За түүний хувьд 48 цагийн дотор орон улсын хоолойг нээхгүй тохиолдолд Ираны цахилгаан станцуудыг устгана гэсэн мэдээлэл өгч байсан бол энэ одоо мэдээллээс бутсан хариултыг өгсөн байна. За түүний хувьд Ирантай одоо энэхүү 48 цагийн хугацаанд станцуудыг бөмбөгтгөө хойшлуулна гэж хэлсэн. За мөн яриа хэлцээ хийж их тайванд хүрэхэд бэлэн байгаа гэдгээ хэлсэн байна. За мөн Трампын засаг захиргаа Ирантай удаан хугацаанд яриа хэлцээ хийж байгаа, тохиролцоонд хүрэхэд ойрхон байгаа гэж үзэж байгаагаа мэдгдсэн. Иран бизнес хий гэж хэлсэн гэсэн ийм мэдээллийг Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп хийсэн. Гэвч энэ мэдээллийг Тегеран няцааж байгаа юм байна. Ираны гадаад хэргийн яам болон парламентын дарга нь хоёулаа ийм яриа хэлцээ хизээч болоогүй гэсэн өгөөсгсөн мэдээлэл хийсэн. Ираны парламентын дарга Мохаммед Багир Калибаф хэлэхдээ уг мэдээллийг санхүүгийн болон газрын тосны зах зээлийг заллин мэхлэх зорилготой хуурамч мэдээлэл гэж үзсэн байна. Америкийн нэгдсэн улсын зүгээс яриа хэлцээ хийх хүсэл гаргасан тухай найрсаг орнууд Иранд мэдээлсэн боловч дайн хэлснээс хойш Иран болон одоо Америкийн нэгдсэн улсын хооронд ийм хэлэлцээр хизээч болоогүй гэсэн мэдээллийг Ираны зүгээс гадаад хэргийн яам нь даваа гарагт өгөөсгөж хэлсэн байна. За мөн гадаад хэргийн яамнаас дайны сүүлийн 24 цагийн хугацаанд Америкийн нэгдсэн улстай ямар нэгэн хилэлцээ болон хилэлцээр хийгээгүй гэсэн ийм мэдээллийг өгсөн. Харин Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп Америк, Иран ойрхон дорнод дахь дайсгансан үйл ажиллагаагаа бүрэн шийдвэрлэх талаар үр бүтээлтэй яриа хэлцээ хийсэн гэж мэдгдсэн. За үүний дараа Брентийн маркийн нэг баррел газрын тосны үн өнгөрсөн 7 хоногт $120 байсан бол 10% буурч $100-ны $96 болсон байна. S&P 500-ийн индекс 2 дугаар сарын 28 дайн эхэлснээс хойш 1.5% өссөн үзүүлэлттэй байна. За Америкийн нэгдсэн улс болон Израилийн зүгээс Ираны эсрэг явуулж байгаа дайн байлдааны үйл ажиллагааны нөлөө нь 2022 онд Оросын албаны улс Украин руу бүрэн хэмжээний давталгаа хийснээс хойш маш их хэмжээний одоо сөрөг нөлөөлөл учруулах магадaltaй гэсэн мэдээллийг Европын эрчим хүчний компани гүйцэтгэх захирал анхааруулж хэлсэн байна. Австрийн газрын тос байгалийн хий OMW компани гүйцэтгэх захирал Альфред Штерн Reuters агентлагт өгсөн ярилцлагада Украиний мөргөлдөөн эрчим хүчний хангамжийг ихээхэн өөрчилсөн ч гэсэн Ираны дайн дэлхийн зах зээлээс эрчим хүчний хангамжийг холдуулсан гэсэн ийм мэдээллийг хийсэн байна. За тэрээр цааш нь хэлэхдээ ойрох дорнодын хямрал бол нийлүүлэлтийн сүлжээний бодит тасалдал юм. Энэ нь илүү их ач холбогдолтой байх магадaltaй мэдээж гол хувьсагч нь хэр удаан хугацаанд энэхүү хямрал үргэлжлэх вэ гэсэн асуулт болж байна. За энэ нь хязгаарлагдмал хугацаатай бол бага нөлөөлөл үзүүлэх магадaltaйч хэрвээ хугацаа нь цаашид илүү их сунжирсан тохиолдолд дэлхийн эдийн засагт сөрөг нөлөөлөл үзүүлнэ гэсэн ийм таамаглалыг хийж байгаа юм. Хямралын эдийн засгийн үр нөлөө нь орлого багатай орнуудад аль хэдийн мэдрэгдсэн гэдгийг мөн тус компани захирал Штерн хэлсэн байна. Харин Америкийн нэгдсэн улсын Сенатын дахимын ардсан намын цөөнхийг удирдах байгаа Чак Шумер пост оруулсан байна. За тэрээр ерөнхийлөгч Трампыг сар хүрэхгүй хугацаанд бензиний үн 75% өснөд буруутай гэж мэдгдсэн байна. За X хуудсанд оруулсан постондоо сарын өмнө улсын хэмжээнд бензиний үн галлон тутамдаа $293 байсан бол өнөөдөр $394 болсон. Үүнд нэг хүн буруутай, тэр бол Дональд Трамп гэсэн ийм постыг оруулсан байна. За ардсан намын хамгийн нөлөө бүхий өндөр албан тушаалтан сүр хүчний удирдагч Чак Шумер Трампын Иран руу давтлах шийдвэрийг эсэргүүцэж байгаагаа илэрхийлж байсан. За дайныг зогсоох уриалгагч гаргаж байсан. За X хуудсанд оруулсан өмнөх постондоо Шумер хэлэхдээ энэ дайныг явуулахад хэдэн 10 тэрбум $, үр ашиггүй зарцуулагдаж байгаа гэдгийг мөн онцлон тэмдэглэж байсан. Үүний зэрэгцээ Израиль, Ливан болон Иран руу дайралтаа үргэлжлүүлсээр байгаа юм байна. За даваа гарагт Бейрутын өмнөд хэсэгт байрлах Хезболла бүлэглэлийн байрлал руу агаараас цохилт өгнө гэж Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяху мэдгдсэн. Сүүлийн 24 цагийн хугацаанд 10 хүн амь насаа алдсан гэж Ливаны эрүүл мэндийн яам даваа гарагт мэдгдсэн. Израиль Хезболлагийн шин дайн эхэлснээс хойш Ливанд Израилийн цохилтонд амь насаа алдсан хүмүүсийн дунд дор хаяж 118 хүүхэд 79 эмэгтэй байсан гэж тус яамнаас мэдгдсэн. Мөн 90 хүн шархсан, нийт шархсан хүний тоог дор хаяж 2876 болгосон юм байна. За Нүби мэдээлж байгаагаар 3 дугаар сарын 2-ны өдрөөс хойш Израилийн дайралт улам бүр нэмэгдэж байгаатай холбогдуулан Ливанд 1.2 сая хүн буюу 5 хүн тутмын нэг нь гэр орноо орхихоос өөр аргагүй нөхцөл байдал байгаа гэдгийг анхааруулж мэдэгдэж байна.
3-7 хоногийн өмнө Иранд Америкийн нэгдсэн улс Израиль давталгаа хийснээс хойш Иран тус хоолойг хааж гиснээс хойш ачааны хөлөг онгоц танкерууд цөөн тоогоор нэвтрэн гарч ирж байгаа. За тэдний ихэнх нь Ираны өөрийнх нь хөлөг онгоцууд байгаа гэсэн ийм мэдээлэл ирж байна. За сүүлийн өдрүүдэд энэхүү одоо хоолойн үйл ажиллагаатай тасалдсантай холбоотойгоор дэлхийн нефт болон шингэрүүлсэн байгалийн 5.1 орчим хувь нь дэлхий рүү одоо дэлхийн зах зээл рүү урсах боломжгүй ийм байдалд хүрээд байгаа. За тийм учраас ийхүү одоо Нүүбийн аюулгүй зөвлөлд Бахрейн улс тогтоо санаачлан улс орнуудыг энэхүү тогтоолдоо нэгдэж за тухайн тогтоолыг хэрэгжүүлэхийг уриалсан ийм дипломат үйл ажиллагаа явуулж байгаа юм. За манай улсын хувьд бол гол нийлүүлэгч нь Оросын холбооны улс байгаа учраас бид бараа бүтээгдэхүүнээ Оросын холбооны улсаас нефт шатгуунаа авдаг. Гэхдээ бол тухайн бараа бүтээгдэхүүнийг авахдаа олон улсын зах зээлийн үнээр худалдан авч байгаа. За А92 бензиний хувьд бол тодорхой хэмжээнд тогтворжуулах гэрээтэй байдаг. За харин бусад шатгуумны бүтээгдэхүүний хувьд олон улсын зах зээлийн үнээр одоогийн байдлаар худалдаж авч байгаа. За олон улсын нөхцөл байдал ормоосын хоолойд үүссэн үйл явдлуудтай холбоотойгоор үнд тодорхой хэмжээний өөрчлөлт орох төлөвтэй байна. За одоогийн байдлаар аж ахуйн нэгжүүдийн зүгээс дунджаар шатгууны үнийг 1000 төгрөгөөр нэмэх санал ирүүлж байгаа. За гайлын албан татварыг 5 хүртэлх хувиар зохицуулах боломжийг яамны зүгээс бол эрэлхийлж байгаа юм байна. За гэвч бол энэ зөвхөн 5% зохицуултыг хийх боломж харагдаж байгаа. За бодит байдал дээр дэлхийн зах зээл дээр газрын тосны бүтээгдэхүүний үн 60-аас 70% нэмэгдсэн байгаа. За энэ нь бол бодит байдал дээр ард иргэдийн нуруунд дээр мэдрэгдэх нь өнөө маргаашгүй ийм байдал бол үүсэж байгаа. За дайн байлдааны үйл ажиллагаа сунжирсан тохиолдолд за мөн нефтийн үн $100 хэвээр хадгалагдсан тохиолдолд манайд бол шууд нөлөөллийг авчирхаар байна. За учир нь гэвэл бензин шатгууны үнэ нь манай инфляцийн суурийг одоо тодорхойлоход гол үүрэгтэй оролцдог. За тийм учраас бензин шатгууны үнэ нэмэгдсэн тохиолдолд бараа бүтээгдэхүүний бусад одоо бараа бүтээгдэхүүний үн нэмэгдэх ийм магадaltaй байгаа. За мөн уран дулаан улирал ирж байгаатай холбоотойгоор хөдөө аж ахуйн үйл ажиллагаа Монгол улсад бас эхлэн за мөн уул уурхай барилга зэрэг одоо бусад дэд бүтцийн салбаруудын үйл ажиллагаа эхлэн за үүнээс одоо шалтгаалаад түлш шатгууны хомсдол за дизель төс ялангуяа бол асар ихээр шаардлагатай байдал бол үүснэ. За гэвч бол дэлхийн зах зээл дээр бензин шатгууны үн нэмэгдэж байгаа үйл явдал нь бол манай улсын эдийн засагт нөлөөлж за төгрөгийн доллартай ханш болон одоо дотоодын нефтийн тэглүүний өсөлтөд шууд нөлөөллийг үзүүлэхээр байгаа. За манай улсын хувьд 2 тэрбум орчим $8 гаднаас одоо бараа бүтээгдэхүүн нефтийн бүтээгдэхүүн худалдан авдаг. За цаашдаа үн өссөн тохиолдолд энэ нь бол цаашдаа 2 дахин нэмэгдэх 3 дахин гих мэтчлэн манай улсын төлбөрийн тэнцэлд сөргөөр нөлөөлөх магадaltaй нь харагдаж байгаамаа.